Тусгай сурвалжлага нэвтрүүлгийн энэ удаагийн сэдэв бол хүний эрх. Сүүлийн 10-аад хоног Сүхбаатарын талбай дээр ерхий сайд оюун эрднийг орлогоо нотлол чадахгүй бол огцор гэдэг ийм жагсаал хөрнөж байгаа. За энэ жагсаал өдөр ирэх тусам ингээ өргөжж байгаа. За өргөжж байгааг нэг үндсэн шалтгаан бол Монгол улсад хүний эрх хангагдахгүй байгаа явдал. За ер нь бол иргэд энэ үз бодлоо илэрхийлэх 50-аар жагс цуглах юм эрх чөлөөтэй. Энийг бол үндсэн хуулиар баталгаажуулсан байдаг. За энэ эрх чөлөөгөө ажилуулж байгаа хэлбэр юм а. Энэ удаагийн жагсаал бол Монгол улсад цаашдаа хүний эрх бүрэн хангагдахгүй бол дараа дараагийн ерөнхий сайд нар бас яг ийм зүйлтэй учрна. За энэ бол ардчилсан нийгмийн эрүүл үзэгдэл. Энэ бол ардчлал ажиллаж байгаагийн нэг илрэл юм а. Би одоо сүүлийн жигсаал эсгэлээ бодож гисэн. Тэр хүртэл би бас боловсролын чанар асар муу байна. Иргэний боловсрол олохгүй байна те. Хүний эрх гендрийн тэгшихийг хангалттай заахгүй нэг шүүмжилдэг байсан байхгүй. Тэгэнгүүт би одоо сая сүүлийн жигсаал ингээд өөрийнхөө нүдээр очиж харж байгаа шүү дээ. Өөрийнхөө чихээр сонсож байгаа шүү. Залуучууд улс төрийн боловсрол авсан байна. Иргэний боловсрол авсан байна. Гэтэ яг аргагүй. Яг л энэ хүмүүс чинь төрхөөсөө эхлээд энэ арчилсан нийгэмд төрөөд өсөөд божичхоор энэ арчилсан нийгмээс энэ хүмүүс ч улс төрийн боловсролыг тэ энэ хүмүүс чинь тэр хүний эрхийн боловсролыг авчдаг юм байна. Иргэдийн дунд хүний эрхийн боловсрол нэмэгдсэний нэг илэрлэл нь жагсаж цуглах эрх чөлөөгөө эдэлж байгаа явдал. Улсын хэмжээнд 2014 онд том жижиг нийлсэн 115 жагсаал цуглаан болсон бол энэ тоо 2015 онд 140, 2016 онд 121, 2017 онд 128, 2018 онд 180, 2019 онд 206, 2020 онд 255, 2021 онд 214, 2022 онд 241, 2023 онд 254, 2024 онд 256 болж нэмэгджээ. Ажлын өдөр бүр иргэд жагсаж байгаа мэт тоо боловч энэ нь 2 болон түүнээс дээш иргэний бөөгнөрт үзэл бодлоо илэрхийлэхийг жагсаал цуглаан гэж бүртгэдэг. Цар тахлаас хойш улс төрийн томоохон жагсаалуудын дийлэнхийг 20-35 насны залуучууд хийжээ. Тэд бол 1990-ад оны ардчилсан хувьсгалаас хойш төрсөн ардчилсан нийгэмд өсөж төлөвшсөн 21-р зууны иргэд юм. Хүний эрхийн боловсрол, мэдрэмж өндөр, төрөөс даргаас юу шаардахаа мэддэг, сонгуульд идэвхтэй оролцдог энэ насныхны улс төрийн мэдлэг мэдээлэл, жагсаалд оролцох тусам тэлж улс төрийн идэвх нь нэмэгдэж байна. Эвлэлтэн нэгдэх үзэл бодлон чөлөөтэй илэрхийлэх эрхээ ажилуулж байгаа иргэдийн ийм идэвх оролцоо Монголын ардчлал, парламентын засаглалыг хамгаалдаг. Тэгээд манай нөгөө Joy спикер маань одоо ирж байгаа юм байна. Саяхан ээж болсон. Тэгээд хүүхдээ ингээд тэрэн дээр тавиад төрөөд явах тухтай замч байхгүй л юм л да. Байрнаасаа гараал тэгээд маш хэцүү замыг туулаад ингээд алхахдаг. Тэгээд надад гэлтгүү хүүхдэн гэлтгүү зүгээр л дам бие хүнд ч гэсэн ер нь маш хэцүү л орчин нөхцөл амьдарч байна. Юу шудраг бус санагч. Тэгэл тэрнээс. Ягаад тийм байгаа вэ? Энэ цугласан бүх хүмүүс өөрсдийнхөө эрхийг хамгаалах гэж байгаа. Тэр дундаа өөрсдийнхөө хүний эрхийг хамгаалж иж, өөрсдийнхөө эрхийг хамгаалж иж энэ нийгэм чи бий болдог гэж бодож байгаа. Амьдрах эрх, эрүүл мэнд, байгаа орчин энэ бүгд л хамгийн их зөрчигддөг дөө. Шудрагс ёс зүйтэй улс төрийн төлөө хэдүүлээ Монгол улсын би бол энд байж байгаа. Тэгээ энийг ингээл нэг зөвхөн оюун эрднийг огцруулах гал оюун эрдний хүүхдийн 20 саяын түүхнээс болсон юм шиг ойлгоод байгаа. Гэтэ яг энэ шудраг бус байдал, хүний эрх хангагдахгүй байгаа байдал те энэ бүгдийн илрэл энэнд бачуурсан энэ үнэхээр болохгүй байгааг илэрхийлэх гээд залуучууд энд сууж байгаа ах гэж бодож байна. Тунгалаг бол сурч боловсрох эрхийн төлөөх иргэний нийгмийн байгууллагад 28 дахь жилдээ ажиллаж байгаа хүний эрхийн хамгаалагч. Монгол улс зах зээл шилжээд удаагүй 1995 онд Сүхбаатарын талбайд 140 гаруй хоног үргэлжилсэн багш нарын ажил хаялтад оролцож түүнээс хойш боловсролын тэгш хүртээмжийг сайжруулахаар тэмцэж ирсэн тэрээр ийм дүгнэлттэй байна. Энэ хүүхдүүд залуучууд чинь жинхэнэ нөгөө арчилсан нийгэм бүтээгдэхүүн болоод арчилсан нийгмийг ингэж ажилуулдаг юм аа. Буцаага надад зааж ш та. Тэгэхээр би өчигдрөөс эхлээд өөрөөр бодож эхэлж байгаа. Манай боловсрол бол бас тийм ч чанар муутай биш. Хүний эрхийн механизм, үндэсний механизм гэдэг чинь бие биенээ нөхөж, бие биентэйгээ хамтарч, тэ бие биенийгээ түлхэж, бие биенийгээ шахаж энэ одоо ингэж амьд ажиллаж ижил хүний эрх хангагддаг юм чи. Улс орнууд өөр өөрийн сонгосон тогтолцоо тавьсан замаар иргэдээ гар газар хөл хөсөр амьдруулахыг хичээдэг. Хүний эрхийг дээд зэрэгээр хангасан улс дэлхийн хаанч байхгүй. Манай улсын тухайд 1992 оны үндсэн хуулиар иргэндээ 18 төрлийн үндсэн эрх эрх чөлөөг баталгаатай эдлүүлэх нийгмийн гэрээ байгуулсан юм. Иргэн хүний эдлэх ёстой наад захын эрх эрх чөлөө өнөөдөр шалан дээр байна уу? Шагаагаар татаж байна уу? Эсвэл таазан тулсан уу гэдгийг үзэгч та дүгнэх үз. Ард түмнээ сонгогдсон парламентод ажлаа тайлгандаг хүний эрхийн үндэсний комисс Монголд 2001 онд байгуулагдсан. Хүний эрх эрх чөлөөний хэрэгжилтэд хяналт тавьж хамгаалах, дэмжих чиг үүрэгтэй үндэсний байгууллагын даргаас бид ингэж асуулаа. Тэр нь Монгол улсад одоо хүний эрх ер нь хэр хангагдж байгаа гэж та үзэж байгаа комиссийн дарга байр тий. Бодит байдал дээр хэрэгжилт бас төдийлөн бодлогоо дэвшүүлсэнтэйгээ адилхан сайн хэрэгжихгүй. Тэгэхээр одоо ер нь яах вэ? Одоо энэ залуучууд нэг гадаа жагсаал хийгээд юм тий. Ер нь ингээ Монгол улс одоо дарангуул руу шилжиж чинь, авторитар зэсгэл рүү явж гин гэдэг ч юм уу. За энийг бас иргэний нийгмийн байгууллагууд бас хэлж байна. А хүний эрхийн комисс одоо энэ дээр ямар дүгнэлт хийд юм бэ? Хоёр янзын эрх байгаа. Нэг нь бол бид нар ярьдаг одоо төрөөс орон зайд нь халтахгүй байхад л болох эрх. Жишээлбэл жагсаал зулаан хийх, үгээ хэлэх, үзэл бодлоо илэрхийлэх. Энэ дээр төр тэр орон зайг нь олгочих, хамгаалчих. Харин төсөв идэвхтэй шаарддаг механизм, дэд бүтэц тогтолцоо, бусад зүйл шаарддаг эрх байна. Позитив гэд бид нэрлээд байдаг. Тэр нь энэ жишээлбэл 50 хүүхэдтэй нэг анги суралцахгүй нь бол яах хэрэгтэй юм? Бид нэр сургууль хэрэгтэй. Тусгай тэгш хамрагдсан ийм хөтөлбөрийг хэрэгжүүлэхийн тулд биднэрт юу хэрэгтэй юм? Багш хэрэгтэй, хөдөлмөр хэрэгтэй, нэмэлт тоноглол хэрэгтэй. Тэгээ энэ бүхнийг бид нэр төсвөхгүйгээр шийднэ гэж байхгүй болоод тахгүй энэ позитив эрхүүдийг. Тэгэхээр энэ дээр бид нар яг уялдаатай баймар байна. Төсвөө жишээлх юм бол хүний эрхэд суурилсан байдлаар эрэмбэлж чадчихаа юм уу? Энэ асуудалд хариулах хэрэгтэй. За гурав дахь асуудал хүнтэй хамаатай. Нөгөө ажлыг хариуцдаг төрийн албан хаагч нийтийн албан тушаалтаа өөрөө хүний эрхийн мэдрэмжтэй, тэгээ ёс зүйтэй тухайн арга хэмжээг авсан уу, шийдвэрийг дагаж хэрэгжүүлв үү, өөрийнхөө хууль заасан чиг үүргийг зохих ёсоор гүйцэтгэсэн үү гэдэг асуудалд хариулдаг гэсэн. Ингээд энэ гурван түвшинд асуудал шийдэгдчих юм бол бид нар хүний эрхийн зөрчил бага баймаар байна асуудлыг ахицтай үр дүнтэй шийдмээр байна. Монгол Улс Transparency International байгууллагаас жил бүр гаргадаг авилгын төсөөллийн индексээр дэлхийн 180 орноос 2018 онд 93 дугаар байрт байсан бол 2024 онд 114 дугаар байрт жагсаж байна. Авилгын индексээр 21 байр ухарчээ. V-Dem буюу Varieties of Democracy байгууллагаас гаргадаг ардчилын индексээр Монгол улс 2018 онд дэлхийн 200 орноос 61 дугаар байрт жагсаж байсан бол 2024 оны байдлаар 81 дугаар байрт бичигдлээ. Ардчилын индексээр 20 байр ухарчээ. Хил хязгааргүй сэтгүүлчид олон улсын байгууллагаас гаргасан судалгаагаар Монгол улсын хэвлэлийн эрх чөлөө 2018 онд 180 орноос 71 дугаарт байсан бол 2024 оны байдлаар 109-т эрэмбэлэгдлээ. Энэ хугацаанд 38 байр ухарсан. Ардчлал, авилга, хэвлэлийн эрх чөлөөний индексээр ухарсаар байгаа оронд хүний эрх шударга ёс хангагдсан гэж үзэх үү? Олон улсын байгууллагуудаас бас нэг индексүүд гаргадаг те. Хэрэгэлдэг эргэлтгүү гэдэг янз бүр. А тэр болгоноос одоо хүний эрхийн хувьд одоо дээшилсэн ямар үзүүлэлтүүд байгаа юм, одоо доошилсан ямар үзүүлэлтүүд байна? Ахицтай явж байна гэж хэлэх индекс санаанд орж ирэхгүй байна. Ер нь бол тэр нөгөө дэлхийн шударга ёсны индексээс гаргаснаар хэвэндээ байгаа индексүүд бол байгаа. Одоо энэ иргэний олон улс төрийн эрхүүд дээр илүү хэвэндээ байна. Ялгарлан гадуурхалт хөдөлмөрлөх эрх илүү хэвэндээ байна гэдэг ийм дүр зураг харагддаг юм. А хэвлэлийн эрх чөлөө гэдэг энэ ширээ энэ төр агшлаад явчихнаа. Тэгээд энэ боловсролын тэгш бус байдал дээр бас ахиагүй. Гендрийн тэгш гендрийн нөгөө ялгаатай байдлыг үзүүлэлт ахисан юм байна. Бид нэр дөрвөн янзаар хэмждэг. Тэгээд энэ улс төрийн оролцооны хувьд саяын 2024 оны улсын хурлын ээлжид сонгуулийн үр дүнд бид нар нөгөө эмэгтэй төлөөллийг ахиулсан гэдэг үзүүлэлт дээрээ бол энэ үзүүлэлт ахисан юм байна. Жагсаал цуглаан болгон органик байдгүй. За энийг бол олон удаагийн жагсаал цуглаанаа хулгайлж исэн иргэд бол ялгаж салгадаг болсон баг. За одоо жагсаалтаа эргээд ороход өнөөдрийн явагдаад байгаа жагсаалт дээр хүний эрхийн байгууллагууд олноороо ирж оролцож байгаа. Тус тусдын хариуцсан чиглэл үйл ажиллагаагаар Монгол улсад хүний эрхийн аль асуудлуудыг төрүүлж одоо сайжруулах вэ гэдэг дээр байр сууриа илэрхийлсэн байгаа. Энийг одоо хүргэе. Монгол улсын өнөөдрийн нөхцөл байдал бол шударга ёсны тогтолцоо нь өөрөө шударга ёсны тогтолцооных нь стандарт нь чадж байгаа юмд арга байхгүй. За тэгэнгүүт яг нөгөө нэг ахуй амьдралтайгаа холбоотой стандарт нь болохоор ядаж ингэчээч тий. Өнөөдөр Ядаж ийм энд нэг ногоон байгууламж барьчхаач те. Ядаж энэ талбайгаа нэг ингээд хүнд ээлтэй олгочооч те. Ядаж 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 гэдэг юмар ингээд бид нар ийм стандартуудаар одоо тавиад хитрхи доошоогоо одоо орсон гэх юм уу те, ийм нөхцөл амьдарч байна. А би хувьдаа бол яг энэ иргэний нийгэмд ажиллаа тойр гаруй жил болж байгаа. Тэр дотор эмэгтэйчүүдийн хөдөлмөрлөх эрхийн чиглэлээр ажилладаг. А гэхдээ сүүлийн жилүүдийн олон төрлийн судалгаануудыг аваад үзэхээр Монголд номер 1-т хүүхдийн эрх зөрчигдөж байна гэдгийг бол хаана хаана хэлж байна. Хамгийн харамсалтай нь багасны хүүхдийн бэлгийн хүч хэрхийлэлд өртөж байгаа тоо, хүүхдүүдийг үл хайхарч байгаа, хүүхдүүд шатаж өгч байна. Энэ энэний ардталд юу байна гэхээр зэрэг ердөөсөө л хүмүүсийн хөдөлмөрлөх эрхийг хангахгүй буюу ар гэр амьдралын тэнцвэрийг хангахгүй байна. Энэ хамгийн харамсалтай нь энэ төр өөрөө энийг хийгээд байна. Бид нар мэдж байгаа шүү дээ. Ялангуяа төрийн албаа агчдыг дурын ажилдаа татан оролцуулж байна. Энэний ардталд тэр гэр бүлийнхний үр хүүхдтэй зарцуулах цагийг нь хулгайлж байна. Яг үүнтэйгээ уялдаад Монголын бүх хүүхдүүд ээж аавтайгаа чанартай цагийг зарцуулж чадахгүй байгаа. Эргээд энэ нь бид нар ирээдүгөө хулгайлж байна гэсэн. За үүн дээр бүр нэг бүр онцлоод нэг юм хэлчмээр байгаа. Тэр нь юу вэ гэхээр Монгол улсад одоо 0-оос 3 хүртэл насны хүүхдийг яах вэ гэдэг хин ч хаанч эрх зүйн хамгаалалт байхгүй. 0-оос 2 насны хүүхдийг хэн харах юм бэ? Бүгд энэ ээж аавуудын ээжүүдийн нуруунд дээр, эмээ өвөгийн нуруунд дээр байна. Тэгчээд нөгөө талдаа юу ч хэлж яах гэхээр ажлыг ихээр хүн олдохгүй байна гэж байгаа байхгүй. Уучлаарай, тэд нар чинь бүгдээрээ гэртээ хүүхдээ хардаг, гэр бүлээ асардаг ажилтай байгаад байгаа. Хамгийн харамсалтай нь тэр ажил нь цалин орлого байхгүй тийм. Ийм олон асуудал байна. Тэгэхээр хамгийн номер 1-т бол хүүхдийн эрх. Тэргүүн үеийн хувьд бол би жигсэж байна. Санаа зовж байна. Ирээдүйн одоо энэ нөхцөл байдалд ялангуяа энэ хүүхд хамгааллын салбарт ажиллаж байгаа манай хүүхд хамгааллын тогтолцоо өөр яг сайжрахгүй байгаа учраас яг хүүхд хамгааллыг одоо юу гэдэг хүүхдийн эрхийг хамгаалах ёстой ерөнхий сайд тэргүүлж байгаа хүүхдийн төлөө үндэсний зөвлөл сүүлийн 6 жил ажиллаа муу байсан байна шүү дээ. Миний сая зөвхөн бэлгийн хүчирхийлэлд өртсөн хорхочийн тоо ингэж өссөн тохиолдлыг харахад л энд бол би бол муу дүн тавих байхгүй юу? Тавьж байгаа. Тийм учраас би хувийнхаа зүгээс ч ихсэж байна. Цагдаагийн байгууллагт бэлгийн хүчирхийлэлд өртсөн хүүхдийн тоо нэг 250 гаруй бүртгэдэг байсан. Гэтэл харамсалтай нь өнгөрсөн 2024 оны эцсээр 591 болоо бүртгэгдсэн байх жишээтэй. Тэгэхээр бид нэг бодлын сайн ажиллаад байгаа мó гэхээр бас үгүй ч юм шиг. А гэтэл эн чинь зөвхөн цагдаагийн байгууллага бүртгэж байгаа тоо шүү гэдгийг бид нар анхаарах хэрэгтэй. А хоёрдугаарт цагдаад бүртгэгдээд яг үүндээ шүүхээр шийдвэрлэгдэж байгаа, хохирлоо барагдуулж байгаа, тухайн холбогдогч хүчирхийлэгч нь ялаа эдэлж байгаа. Энэ тохиолдол хэд байгаа вэ гэхээр яг хөө статистикаар харах юм бол нэг 3-4 тохиолдлын нэг нь гэж бол үздэг. Тэгэхээр магадгүй ялж завшаад байгаа юм шүү дээ. Дахиад өөр хүүхдүүдийн эрхийг зөрчсөн юм үл гарч байгаа юм шүү дээ. Цагдаагийн байгууллагын мэдээлэлээс үзэхэд хүний бэлгийн эрх чөлөө халдашгүй байдлын эсрэг гэмт хэрэг сүүлийн 5 жилийн байдлаар 2207 хүүхэд өртөжээ. Тодорхойлбол 2020 онд 248, 2021 онд 362, 2022 онд 458, 2023 онд 541, 2024 онд 598 хүүхэд бэлгийн хүчирхийллийн золиос болоод байна. Цагдаад бүртгэгдсэн энэ тоо сүүлийн 5 жилд шүүх шинжилгээний байгууллагад бэлгийн хүчирхийллийн хохирогч болсон гэх үндслээр үзлэгт хамрагдсан хүүхдийн тооноос асар зөрүүтэй байгаа юм. Тодорхойлбол шүүхийн шинжилгээний байгууллагад хандсан хүүхдийн тоо цагдаад бүртгэгдснээс 2020 онд 421-ээр илүү бол 2021 онд 348, 2022 онд 442, 2023 онд 434, 2024 онд 310-аар илүү байна. Энэ бол хүүхдийг хүчирхийллээс хамгаалах тогтолцоо арга барил ажиллахгүй үр дүнгүй байгаагийн илрэл. Хүүхэдтэй бэлгийн харилцаанд ордог педофил донтой нөхдийн овог нэрийг нийтэд зарлаж, зургийг нь гудамж талбайд байрлуулах, химийн тариагаар дур хүсэлгүй болгох зэрэг санал санаачлах холбогдох албадаас гарч байгаа юм а. Одоо хамгийн сүүлд ноцтой ажиллаж байгаа бүлэг бол 20 ангид байгаа хүүхдүүд дээр ажиллаж байна. Тэнд 110 дугаар сургууль гэх дахиад ерөнхий боловсролын сургууль байгаа мөртлөө тэнд сургалтын үйл ажиллагааны явдаггүй. Багш байхгүй. Хичээллэх боломж нөхцөл байхгүй. Хүүхдэд маш хүнд нөхцөлд байна. Байр байшингийн хувьд маш хүнд нөхцөл. Хасар хүйтэн. Маш хичээхтэй. Өөрөө танхим нь хөгц мөхөнцөрт баригдсан. Тийм тэгэд нурсан байшин агтлагдаад одоо 7 8 жил болсон. Нураа гэдэг мэргэжлийн ялтай шийдвэр гарсан. Тийм байшин барилгад л хүүхдүүд амьдрал сурч шин. Тэрийг шүүхийн шийдвэр нь хайхардггүй тэ. Хууль зүйн яамд бичиг өгөөд өнөөдөр 2 сар болж хариу өгөхгүй ш надад. Энэ 110 байдлыг шийдээч гэд би тэ. Хүүхдүүдийг тэр шинэ байшин Вэсл хаана лээ? Юу штэ. 88 хонхор би бүр өөрийн биеэр очиж үзсэн. Тэгээд тийм агтлагдсан байсан. Хүүхдүүдийг болохоор хорчд юм байна. Монгол бас хүүхдтэй ингэж ханддаг болсон байхгүй юу? Тэ? Өөр насанд хүрсэн хүн бол тэнд байхгүй. Тэгэхэд хүүхдүүдийг бол хүчээр тэнд байлгаж. Монгол улс ингэж харагдаад байна. Сайхан газраа ухаад, алтаа ухаад мөнгө олчих. Тэгээд хүнээ бодно гэж уучлаарай. Энэ буруу байхгүй. Хамгийн гол бодох бид нар юу вэ гэхээр зэрэг хүнээ яаж хөгжүүлэх вэ? Хүнээ яаж эрүүл байх вэ? Боловсралтай байх вэ? Амжиргааг нь яаж дэмжих вэ? Энэ дээрээ бодож эхэлсэн цагт бид нар дараагийн алхмаа хийх боломжтой болно. Тэгээс одоо бүр толгой хөлн эсрэг яваад байна л гэж хараад байгаа. За нэг юм байна. 126 гишүүнтэй одоогийн парламент бол өмнөх бус парламентуудыг бодвол хамгийн завтай парламент. За яагаад гэвэл улсын их хурлын хууль болон дэгийн хуулиудыг өмнөх парламент өөрчилсөн. За энэ өөрчлөлтөөр бол өмнө явж исэн хуулийн төслүүдийг шинэ парламент тангараг өргөхдөө хилцэхгүй. Яагаад гэвэл энийг буцаацсан гэсэн үг. Тэгэхээр хилцэх асуудал маш багатай байгаа. Яагаад гэвэл энэ улсын их хурлын шинэ гишүүд хуулийн төслийг маш цөөхөннөр өргөн барьж байгаа. За улсын их хурл хилцэх асуудал багатай байгаа гэсэн үг. Шинэ гишүүд уг нь хүний эрхийн үндэсний комиссоос улсын хурлд өргөн барьсан энэ хүний эрхийн төлөв байдлын 24 дахь илтгэлийг хилцчих ёстой юм бэл. За энэ дээр яагаад гэвэл энэ хүний эрх тулгарч байгаа маш олон асуудлыг судалгаатай тооцоотойгоор шийдэлтэйгээр энийг ингээд танилцуулсан байна. Тэгтэл энийг чи одоо хүртэл хилцэж дуусаагүй. Маш удаж чинь өмнөх ийм тохиолдлууд ер нь гарч байгааг. Будаа эдийг гэвэл хуулийн төсөл болгочхоор маш их хэмжээний судалгаа нь шийдэлтэйгээ байгаа байхгүй. Уур амьсгалыг харахад энэ чуулган дотор, байнгын ороон дотор гишүүд яг энийг тон хилцэж гэнэ үү? Ач холбогдол өгж гэнэ үү? Одоо бусад асуудал шиг те. Бид нар одоо ингээ харж ш томилгоон дээр бол бүгд байна. Ийм байна. Хүний эрхийг чухал гэдгийг бүгдээрээ хүлээн зөвшөөрч байна. Ямар талаас харж байна вэ гэдэг бол мэдээж өөр өөрсдийнх нь салбарын онцлог байна. Хувь хүний илүү эренбэлж байгаа асуудал байна, бодлого байна, түүнтэй холбоотой байна. Тэгэхдээ ямар ч гэсэн хүний эрхтэй холбоотой асуудлыг сонсох, тэгээд энд ямар асуудал тулгамдсан гэж үзээд байгаа, хариу ямар арга хэмжээ авахыг санал болгоод байгаа юм бэ гэдгийг бол сонирхож байна. Өөр өөрийнхөө салбарын талаас гэдэг юм уу, тодорхой асуудал дээр. Илтгэлүүд ингээ хилцүүлээд одоо энэ гол юм бол нөгөө хүний эрхийн комисс ингээд судалгаа юм хийгээд энийг одоо төрийн бодлого шийдвэр гаргахтаа хэрэглээрээ те. Одоо гол одоо шийдэх ёстой асуудал энэ байна шүү л хийж байгаа. Энийг хэрэглээд одоо эрх зүйн өөрчлөлт авчирсан тийм юм тохиолдол байна уу? Та хэдийг ажил одоо аваад тангараг өргөснөөс ш. Байна. Эрүүгийн хэрэг шийдвэрлэх тухай хууль дээр өөрчлөлтүүд орсон. Одоо шүүгчийн зөвшөөрлгүйгээр цагдаа барих баривчлах явдал байна гэсэн шүү дээ, тий. Тэрэн дээр жишээлх юм бол дангаараа мэдээж комисс ажиллаагүй. Гэхдээ комиссийн илтгэл туссан. Тэгээ түүний мөрөөр энд өөрчлөлт ороод одоо бол жишээ нь шүүгчийн зөвшөөрлгүйгээр ямар ч юм үйл ажиллагаа явагдахгүй гэдэг өөрчлөлт хийгдсэн. Өнгөрсөн жилийнх. За тэгээд боловсролын тухай хууль байна. Одоо 2023 онд батлагдсан боловсролын ерөнхий хууль. Тэрэнд орсон нэг агуулга нь хүний эрх гендер бол заавал үзэх судлах ёстой нэг судлагдсан мөн гэдээ орсон. Ахаад нэг юм байна. Нөгөө цэцэрлэгийн хүүхдийн хоолны норм гэж байна. За энэ адилхан цэцэрлэгийг, сургуулийнх, тэгээ мэсүүдийн хүүхдүүд маань насан туршаагүй бол бас суралцагчд. Энэ дээр бид нэр тэр хоолны тариф над өгж байгаа зардал чинь хүрэлцгүйц биш байна гэдэг асуудлыг тавьсан. Энийг бол бас ахиулсан байна. Гэт ингээд ийм асуудлууд шийдэгдээ явж байгаа асуудал байна. За шийдэгдэхгүй байгаа асуудал гэдэг үү? Одоо нин даруй шийдээсэй гэсэн. Хүүхэд хамгааллын асуудал байна. Одоо хүүхэд хамгааллын асуудал дээр бид нэр ингээд олон байгууллага шүү дээ уялдаа холбоотой. Анхан шатндаа бид нэр ерөөсөө энэ байх ёстой тэр хүний нөөц одоо энэ уялдаа холбоо энэ чиг үрийг үнэхээр сайхан тийм ажилтдаг болгож чадахгүй. 2024 оны парламентын дараа нэг хамтсан засаг байгуулагдсан те. Тэгээд нэг юм хамтын мөрийн хөтөлбөртэй болсон үйл ажиллагааны засгийн газрын тэр дээр туссан одоо хүний эрхийн чиглэлийн юм батлагдсан хөл байгаа юм. Хүний эрхийн чиглэлээр яригдж байгаа хуулиудыг л би санаад байна. Одоо жагсаал цуглааны тухай хууль, хэвлэлийн эрхчлөөний тухай хууль, өөр одоо эрүүгийн хэрэг, адны шийдвэрлэх тухай хууль дээр ч гэсэн нэмэлт өөрчлөлт оруулъя гэж байгаа шүүхийн тэгээ гэр бүлийн тухай хууль өмнө нь явж исэн, одоо ч гэсэн үргэлжлээ явж байгаа. Тийм. Яваал байгаа хуулиуд байгаа төслүүд. Гэхдээ батлагдвал үнэхээр хэрэгтэй ач холбогдолтой хуулиуд байгаа. Жишээ нь гэр бүл. Одоо энэ хуулиуд чинь нөгөө баг хоёр дахь парламенттай ингээд дамнаа хэрэгжиж судалгаа бол асар их хийгдсэн байгаа тий. Тэгээд яагаад ингээд батлагддгүй юм бол та шалтгаан нь юу гэж боддیں۔ Эдийн засгийн холбогдлолтой юмнууд бол ингээ яралтай гормоор ч юм уу, томилгоо бол яралтай гормоор. Хүний эрхийн асуудал дээр ягаад яралтай гормоор тий судалгаа нь хангалттай байхад ингэж явагдах юм бол. Энэ дээр за өстой хууль санаачлагчийн болон одоо шийдвэр гаргагчдын өөрсдийнх нь л байр суурь, үзэл бодлын зөрүү, хандлага байх л та. Тэрнээс ингээд яаралтай жишээ нь гормон шийдчих асуудлын нэг бол би чинь гэр бүлийн тухай хууль гэж хэлнэ. Яагаад гэвэл энэ яаралтай ч гэжтэй өмнө нь хангалттай судалгаа хийсэн гэж хэлнэ. Хэдий 2024 оны парламент бүрэлдээд хүний эрхийн гэсэн нэршлээр нэгч хууль батлаагүй боловч улсын төсвөөс агуулад улсын хурд, засгийн газрын тогтоол, бусад хуулиуд ямарваа нэг байдлаар хүний эрхтэй холбогддог. Хууль зүйн дотоод хэргийн сайд Алтан гэрэл хүний эрхийн багц хуулийн төслүүд болон хэвлэл мэдээллийн эрх чөлөөний тухай жагсаал цуглааны журмын тухай хуулийн төслүүдийг өргөн мэдүүлсэн. Хамтарсан засгийн газар огцрох асуудал сөхөгдөхтэй зэрэгцэн яаман дээр боловсруулж байсан шүүхэн шийдвэр гүйцэтгэх байгууллага, шийдвэр гүйцэтгэгчийн эрх зүйн байдлын тухай, иргэний болон захиргааны хэргийн шүүхийн шийдвэр гүйцэтгэх тухай, эрүүгийн болон зөрчлийн хэргийн шүүхийн шийдвэр гүйцэтгэх тухай хуулийн төслүүдийг ч өргөн барилаа. Дахиад цаг олддог бол тэрээр арилжааны болон дампуурлын тухай хуулийн төслийг ч өргөн барихаар яарч байна. Хүний эрх бүх салбарт цаг хорон бүр яригдж байдаг учир практик хуульч судлаачдаас бид байр суурийг нь тодрууллаа. Хүмүүс өмч гэдгийг ойлгох энэ мессеж юуг дамжиж хүрдэггүй гэхээр үл хөдлөх хөрөнгийг дамжиж хүрдэг. Үл хөдлөх хөрөнгө ихэнх нь газраар илэрч гардаг. Бид газрын асуудлаа зөв зохистой шийдвэрлэх механизмыг цогцоор нь олох шаардлага байна. Явгууны гарцгүй одоо зам хэрэг байгаа үлээ. Ногоон байгууламж байхгүй, хүүхдийн тоглоомын талбайгүй хотхон орон сууцнууд хэр байгаа үлээ те. Гэтэл цаасан дээр бол тэд нар чинь бүгдээрээ ийм хэмжээтэй байх хэрэгтэй гэд байгаад байгаа. Тэгэхээр энэ стандартыг яаж хэрэгжүүлж болох юм? Яаж хэрэгжүүлүүлдэг болох юм тийм ээ? Өөрөөсөө хохирчход дээрэс нь хаана хүнд хандаж яаж асуудлаа шийдвэрлүүлэх вэ гэдгийг мэдэхгүйгээр хохироод яваад байгаа хүмүүс их байгаа байхгүй юу. Тийм учраас тэрүүнд хамгийн боломжтой хувилбараар тусалж дэмжиж чаддаг ийм юуг бол бий болох. Гэхдээ үүнд бол яхаа харахгүй энэ чиглэлээр мэрэгшиж ажиллаж байгаа төрийн бас байгууллагуудыг бол зайлшгүй одоо ажилуулах шаардлагатай. Тэнд одоо төрөөс тодорхой хэмжээний одоо дэмжлэгийг үзүүлдэг. Бодлогын түвшинд бас яам анхаарахгүй бол хувийн бид нар хувийн үйл ажиллагаа явуулж байгаа гэдэг агуулгаараа ингээд хүүхдийн сурч боловсрох эрхэд халдаад одоо өнөөдөр төлбөрөө төлөхгүй л одоо юу гэдгийг сургуулиас чинь гаргана өөр сургууль ол гэдэг байдлаар энэ эрхэд халдж байгаа нь бол өөрөө бол сурч боловсрох эрхийн өстой зөрчил гэж харж байгаа. Зам тээврийн хосолтуудаар ордог байсан. Тоглох орчингүй болсон. Тоглоомын талбайгүй болсон. Спорт арга хэмжээний том том талбайнаагүй болсон. Тэгэхээр энэ бол хүүхдүүд эсэн минь бойжих, эрүүл аюулгүй орчинд бойжих бидний бодит нөхцөл байдлаас илүү бас ноцтой нөхцөл байдлууд бий болоод байгаа. — 2021 оны төгсгөлөөр эргэрэгч Монгол Ардын нам 30 дугаар их хурлаа хийсэн. За энэ 30 дугаар их хурлын үндсэн сэдэв бол хүний эрх. Хүний эрх төвтөө бодлого хэрэгжүүлнэ гэж ийм амлалтууд тухайн үедээ дэвшүүлж ирсэн. За энэс хойш 4 жил өнгөрч байна. Хүний эрхийг хангах чиглэлээр олигтой хууль тогтоомж шинэчлээгүй. За ярьсан юм юу вэ? За энэ хугацаанд ерөөсөө сэжигтний эрхийг хамгаалъя, ялагдагчийн эрхийг хамгаалъя, шүүгдэгчийн эрхийг хамгаалъя. Нөгөө гэрчийг хамгаалъя, хохирогчийг хамгаалъя гэдэг ийм эрх зүйн шийдэл баг. Тийм. За тусгай сурвалжлагын түрээд өндөрлөж байна.